Roshan, in particular, something that OG has always been very, very good at. As we see now, Gaming Gladiators up on the screens. Lots to work with there. Some very skilled players. Yeah. I think Celery, Tofu, they're two supports. Ones to point out here from Gaming Gladiators in terms of drafting first and foremost, but also being able to make sure their cores have a good time. Yeah, I think the player I remember it was like during the COVID pandemic era of online Dota who really started to stand out was Boom. He was playing on the Viking GG team at the time, and he kind of came out of nowhere and was suddenly like this mid lane player that was just destroying everyone. Like that team was like causing all kinds of upsets, and particularly off of him in the mid lane. He stuck around, kept playing with Celery too, and I feel like he's one of these mid laners who is severely underrated. Yeah, I mean, he was one of those players before Quap started becoming popular again. He was picking it, no one else was, and it's like, why is he still picking Queen of Pain? And he goes 20-0 in a game. Oh, right, that's why. Handling his lane and looking incredibly strong. And curious to see what his flavor is going to be. Hi guys. As we head into the draft for game 1 of this. We see Marcy, Ench, OXY all banned out already. Gaming Gladiators буюу. За GG. Багуудын тоглолтыг Caster гэхэд ерөнхийдөө бэлэн болсон байна. But game 1 was Invoker with Chen and Beastmaster, Tuss SF. It was, pretty standard-ish meta stuff. За OXY-гийн үед with a bit of flavor in game 2. өнөөдөр ихний учир болох Boom-ыг бол 2-1 харьцаад бол хожицсон. За GG Chen яалаа. Оо, Gaming Gladiators ч бас Bet Boom-ыг бас хожицсон юм байна шүү дээ. Тэгээ харьцаатай хожицсон юм байна шүү дээ. Одоо GG-гийн бүрэлдэхүүнд бол Аричо, за тэгээд Boom, Tofu, Celery гэсэн 5 долгоч бол байгаа. За Celery-гийн хувьд бол багийн капитан буюу ахлагч гэж бол явдаг. Тоглогчд бол байгаа. За тэгээд organization гэвэл Европ гэсэн баг. Тийм үү? За тэгээд нэг Орос. За юу лээ? Кизэж юу лээ? Тэгээд Денмарк, тэгээд Герман, за тэгэнгүүтээ Нидерланд улсын. Ер нь бол 5 өөр улсын тоглогчоос бол бүрдсэн баг гэж хэлж болно. За тэгээ хай. Бүгдээрэнд өдрийн минь. Бараг одоо орой болох тийшээ хандаж байна дөө. GG-гийн хувьд бол за эхний бангаараа Марс болон Разорыг бандсан. За OG-гийн хувьд бол Enchantress, Primal Beast-ийг бол бандж байгаа юм байна. За GG-гийн хувьд бол Master what? Яас сонирхолтой пик авч байна. Ерөөсөө хүмүүсийн авахгүйс 2 пикийг авч байна. За Master Size-ыг бол авч байгаа юм байна. За энэ жилийн нөгөө нэг цахиур хагалах баг чинь баг GG юм шүү. OG-гийн хувьд бол Ether Titan, Stark, окей. Stark-ийг ийм их сонгож болж байгаа юм болов? I don't mind this Stark. I think this is a hero that we talked about a few of the kind of rising heroes like the Naga and stuff. I think Stark is looking better and better, and particularly picking it in these stages. I mean, this is first pick, like how I think you need to be drafting when your first pick is using pick number 4 as a core hero, like a carry or a mid that's going to win you the game. We saw Morphling last game for TSM. You pick the Morph, you ban the counters. I think you pick Slark. За ямар ч байсан Faces Void бол бандчлаа. OG-гийн зүгээс бол GG-гийн зүгээс бол Kanka гэхлээр бандчлаа. Kanka банд. За Kanka бол ойлгомжтой л доо. Silencer дугаасаа гайтай. Тэгээд Silencer 5 дээрээс тоглох юм болоо, 4 дээрээс тоглох юм болоо. Хоёр supporter хэлж авсан баймааргүй. Ядаж нэг core өгнө хэлж авсан л байх хэвээр доо. GG-гээ юу? За OG-гийн хувьд Lishrak-ыг бандах боломжтой. East-ийг бандах боломжтой. Viper бандаж болно. Morph-ыг бандаж болно. Lish-ийг л бандвал зүгээр юм байна да. Тэгээ тайны бандчлаа.
Өөрийнхөө өөрсдөө хийх драфтыг бас мэдж л байгаа хэл та. Тэгээд драфтыг эсрэг баатруудыг л бандна тэгээд банкын сектор ч юу ярих вэ? Бандсан юм ярихгүй бол камер жижигсэн байна. Тийм байна. За жоохон томруулж ял та. Одоо яаж юм? Okay. See if they get rid of any of those further ones. Viper now taken out by Gaming Gladiators, so a bit of focus onto Amar, Razor. Одоо зүгээр нөө. Шинэ. Got rid of the Kunka earlier on. Here it feels like Gaming Gladiators, they've got their team fight already locked in place. Maybe this is their off lane. Maybe this is their 3 plus their 5. They've got plenty to cause chaos in fights. Now really just looking for lane control, damage, tower push. Fill some of these little slots in their draft. Fulfill some roles. Yeah, like you drop Brewmaster, usually you're doing like a more Та би өөрөө хараа та. let's enable one big like like 4 protect 1 style. Last time I picked it with Morphling and Primal Beast, so we'll see if that's going to be the case here again or if they have something else in mind. Morphling, still in the pool but not something you maybe want to. За Батуйга тааж чадвал та. Таах гад үзт. Нэг боломж өгье. Тааж чадахгүй бол би өөрөө хэл. But as you mentioned, those were long games. Those were pretty close games, in fact, against Bet Boom. So we'll see if they want to head down a similar direction with some of their drafts, or if they want to mix it up. It's like now we have situations like this where they ban Beastmaster, and I mean Beastmaster's like only played in position. Чамд тэгж амар жижиг харагдаад байгаа юм шүү. Надад зүгээр л харагдчих. Ace played it in their previous game. Yeah, I think Brewmaster maybe. Утсан дээр үзэхэд бол зүгээр л энэ да. Лажгүй байна. Okay. At least I know some of the teams like it was something that the China region was doing. Like it was like 26 та. Red Panda would play 5 position Brewmaster, I remember. There were a few players. Үснээс болоод 2 нас нэмчихэж байгаа юм аа. Тэ? Үснээс л 2 нас нэмчихэж байгаа юм шүү дээ. За яг нэг өдөр нэг үсээс сууж ирж байгаад юу ая да. Дахиад насаа асууж үзээд. За тэгээ манай хэд маа цагаан бөөндөө цагаан лайкад дараа шеэрээ хийцгээгээд найс нөхөдөө бол миншон зэн шоу хийгээд тэгээд үзцгэнэ үз. Тэгээд харамга хүмүүс угаасаа кастер хийж байгаа болохоор бүгд л тэгэл энэ тэнд л одоо явж байгаа байлгүй дээ. Энэ тэндгүүл одоо үзэж байгаа байлгүй дээ. Where it's going and prioritizing stuff we haven't thought of as like top boom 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 boom. This is their style. Their own draft to see what they can do up against OG. I mean, it might be something they've pre-planned. They know OG's movements. They know how to combat that. As a Void Spirit crabbed up now, could be your mid lane hero, but equally could be in the hands of a Mark. Шинэхэн багтаа Gaming Gladiators. Can kind of flex between 4 and 5. We saw him play at 5 position, I think, in their last game, paired with the Naga Siren. But if they want to do the ET safe lane, depending on what it's going to be, they could also have Tiger play the Jakiro. It was something he was. Gaming Gladiators сая 22 онд чинь шинэхэн лого могоогоо гаргаад хэлсэн байдаг да. За өвжигийн үед бол Jakiro-г дахин нэг удаа сонгосон. За Void Speed-ийг дахиад сонгож байгаа юм байна. За ингэснээр Торонто Токио Void Speed Ятро Ислаг за тэгээ Collapse-ын баатрыг бол үлдээсэн. За GG-гийн хувьд бол Wi-Fi-г бандаад Nice Task-ыг бас бандсан юм байна. За Enis-ийг яага бандсан юм бол доо. Think авах гэдэг юм лоо. Back here, sometimes you get to your draft, you're like, yeah, we need a mid laner, make some plays, move around the map, and the spirits they'll always come back. There are some TI staples, and I feel like mid lane spirits is kind of becoming За Mars-ыг бандаж байна. TI staples now. Magnus бол угаасаа тийм хүчтэй биш байгаа. Тай тийм хүчтэй биш байгаа. Мисладарыг нь бандахгүй мах та. Мисладар ороод ирвэл бас ширүүндээ. Sometimes on average here, so maybe some of these later game carries get I don't know about AM. Maybe AM is an off lane. AM carry I'm pretty iffy on. Мэдгүй сүүлчийн пикийн тарыг тэгжиж л овор орох үгүйг нь харна да. Picking heroes that AM is really good against. Like I think AM being
Та гэхдээ яагаад ингэ хүний за тийм байна. Стадрын бандчлаа ингэ яагаад нас асуугаад байдیں۔ Нөө нэг хэр их хүндлэхээ шийднэ гэдэг шиг тэгдэг бах те. Эсвэл үгүй юу? Зүгээр сонирхож суудаг уу? Дүү бол тэгээд дүү гэж дуудах гад, ах бол тэгээд ах гэж дуудах гад, үеийн бол хүү хаа гэж ярих гад тэгж асуудаг юм болов гэж би боддоо ш. Камера өгөхгүй ингээд сууж ивэл цаана хэдэн настай хүн байгааг нь ер нь таагаад хэцүү ш. Тэгэл ерөнхийдөө бүхэл хүн ахч байсан, дүүч байсан, чийч байсан бүгдээрээ л чи гэж ярьдаг. Яг камера өгөнгөт хүмүүс ингээд шал өөр болчтой. Тэр нь жоохон сонирн байд юм аа. За өвжигийн үед бол Timbers оруулж ирж байгаа маань. За ингэснээр early pick сайн болсон. За late дээр Stark-тай тундажгүй. Late дээр Timbers жоохон хоошоо суучт юм аа. Titan гараад ирнэ. Тэгэнгүүт нь Elder Titan зураг гараад ирнэ. Timbers суунгууд Titan гараад. 4 дээр Titan, 5 дээр Jacker бол юм байна л да. За Timbers автай өөрсдөө контрлыг гэсэн чи Wi-Fi бандцсан байдаг, Sladra бандцсан байдаг. За hard carry авах бах та урсаа орж ирэх юм болов. Stark-ийн өдөөс урсаа орж ирэх ч одоо тийм гоё байдаг юм аа. Monkey ороод ирвэл яад юм бол. Monkey тэгээд бас хэцүү тоглоход. Бас тухтай биш. Урсаа Monkey эсвэл бүр дрөмрөв байгаад бүр хайлтсан ч болох юм л да. Лайф ч болохгүй. Slack-ээс лайфтаар бол алуулна. Roleplay даруул яа гэм л да. Тэгээ TB ч тэгээ Timbers авд алуулт юм дөө. За мэдгүй жижигхэн шийдэх эсвэл Embre carry болгоод мэдлэн дээр Dishrack дарж болох. Эсвэл Sivlin Dish авсан ч яа дээ. Эсвэл Lina ч юм уу, Laguna Blade тэгээд тоглох юм да. Зөвхөн Lina гаргаж ирээ. Silver Age зөхөд Daitlus Maitlus бариад. Тоглох л. За шинээр нэмэгдэж байгаа хүмүүстээ бүгдээрэнд нь хай тэгээд байнгын үзэгч минь байхыг хүсэж ивэл урдаан анхаарал тэмдэг тавьж агаад notify гэж бичээд үзээрэй. За тэгээд дээрээс нэмээд хэр удаан энэхүү пэйжийг дагаж байгаа вэ гэдгийг мэдхийг хүсэж ивэл урдаан анхаарал тэмдэг тавьж агаад follow page гэж бичээд мэдчих боломжтой шүү залуусаа. За батлага очрот маань орж ирсэн. За альвэ өвжийл гэж. За морфлинг дарсан. За мэдээж яагаад болохгүй гэж нэр морф үлдсэн байсан юм шүү дээ. Why not? За ингэснээр The International 2022 буюу TA11 тэмцээний маань эхний өдрийн. За нийт 2-5-10. За энэ нэг 14-5 дахь тоглолт нь болоо да. За миний хувьд бол 3 дахь тоглолт. За 5 тоглолтууд юу ABCDE гэсэн ингээд одоо 5 одоо юу гэмдэ тайлбарлагчдад хуваагдаад гэх юм уу групп хуваагдж агаад юу тоглолтууд явагдаж агаад ингээд зэрэг 5 тоглолтод явж байгаа. За тэр дундаас би өвжи болон GG Gaming Gladiators гэсэн хоёр багийг бас сонгоод кастик гэдээ бас сууж байна. Үзэгчдээсээ бас санал бол сонсоод одоо ингээд өвжи дээр бол буучаад байна. За тэгээд юуны хувьд гэх юм бол өнөөдрийн бол миний хувьд бол ингээд 3 дахь тоглолт. За энэний араас дахиад 2 тоглолт бол кастин. За тэгээд тэр хоёр тоглолт нэр нь юу аах вэ? Тэрийг бол одоогор шийдэж болж чадаагүй л байна. Би барыг Secret Best Cost Spirit Entity юу л гэж бодоод байна. Spirit Entity-г л каст хийх юм уу гэж бодоод байгаа юм. The crazy thing is like this slug was picked in the first phase and it just feels like this is like the best slug game ever. I'm like, wait, was this a lot? Like, if you see these two drafts, like, you'd probably think, like, oh, it's OG. They first phased Damar's Timber. At least in the past, they wouldn't anymore. But and then they go to 10th pick Slark. But this Slark was picked second and is set up to have a great time. Counters most of the enemy draft. Yeah, it's like neither team has a great way of catching. Both of them have these kind of clash lineups where the Brew and the Timbersaw at some point are just gonna ram heads into each other, get the problem split off. За тэгээ Facebook, YouTube-ийн маань үзэлт мүзэлт тэгээ дуу муу одоо юу гэж юм те.
бүгд хэвэн байгаа зүгээр байгаа гэж бол итгэж байна. За тэгээд ямар нэг юм болоод болохгүй байгаад байвал таад маань хэлнэ үз. Тэд дорн засахыг бас хичээе. За 2 багийн тоглолтоо эхлэхэд бол бэлэн болсон. За 5-2 over flags. 9.5 over time яа гэм ба. 40 минутанд 52 kill гэж байна. Typical mid lane standoffs. Байж болох л. Neither team actually warding just yet. It's Celery who sneaks in to get a cliff ward. So Morling бол тийм амархан унахгүй. switch up the standard wards being on that like mid. Тэ байж болно бол. Cliffs and kind of Айлыг авах юм бол 5 кад өнөтлөгч. showing mid lane and then your smoked up support just coming in. Over минут бол over бол авчихна уу бро. Чи бараг бэлдэж явах юм шүү. Минутын хувьд бол over бол авах нь угаасаа ойлгомжтой. Тодорхой бах. The problem is За фрагийн харин хэлж мэдэхгүй байна да. Хоёр талд унахад бас хэцүү л баатуу харагдаад байна. Titan Jackiro 2-ыг бол унгаач бах. Тэгээд Ember Spirit хөгжчих юм бол Jackiro Elder Titan энэ төр бол юм болохгүй л дээ. Дорн унгаага явчихна. Тийм учраас асуудал тарихгүй л. Тэгээд мэдгүй шүү дээ. Өөрөө л мэдгүй юу. Энэ үед бол over гарны дэ нь бол ер нь таймингийн үед бол over гарны дэ бол ер нь бол мэдчихлээ. За тэгээд тоглолт бол ихэлсэн. За GG-ийн үед бол 2 бонти. OXY-ийн үед 2 бонти. Тус бүр ав. За Celery Drachi 2 1-1, Misha Yuragi 2 1-1 бонти аваад. За 2 багийн group stage-ийн боо 2 цувралын эхний тоглолт бол эхлэхэд бэлэн болсон байна. За тэгээд үзэгчд маань тоглолт эхлэхийн өмнө сайхан бөөндөө лайк дараад share хийгээд өгөөрэй. Лайк дарахгүй гоё камер царилаа суугаад авахгүйгээр гоё лайк дараад те гоё идэвхтэй комент бичээд яриа санаа оноо юу байна те сайхан бичээд харилцаад яваарай. За YouTube болон Facebook аль алин дээр нь комент уншиж байгаа учраас таад маань комент бичээд явахад бол асуудалгүй баг шүү залуучдаа. За Misha, за Liquid Fire гэдэг үр жоохон үлээгээд топ-ог нэлээд өндөр хараас өгч байна. За Yuragi өөрөө Dark Pact-д байхгүй одоо өөрөө нэлээд өндөр хараас авна. За одоо гайг болчих шиг болоо. За гайгүй тогтсон. За гэхдээ 400 HP-г шууд алдсан. За GG go go гэсэн мэн. За gaming gladiators-ыг дэмжиж байгаа юм шиг байна. За аль нь ч үгүй яах вэ? Та дээр reaction дарах хэрэг хүмүүс илүү олон болно. За тэгээд бас дээрэс нь миний нэг одоо энэ ажлын маань үр дүн те. Тэгээд ажлаас авах сэтгэлийн кап маань нэмэгдэнэ гэсэн үг байхгүй юу? Тийм учраас та хэд маань сайхан лайка дараад харамгүй харилцаад лайк зүрхээр болоод тэгээд сайхан шеэр хийгээд өгөөрэй гэж хүсэх байна. Утасны ганц товчход залхуурах юу багт те. За топо за Misha та шанаалталцаддаг. Misha-гийн хувьд бол 2 хүрээг учраас бас тэгж амар өндөр хараас бол өгч чадахгүй байна. Энэ өөрөө зөрүүд нэлээд өндөр хараас бол аваад байна. За Devart бол хийгээд амжицсан. За өөрөө энэ дээр эвгүүтг аюултай. За гайгүй ч юм уу. За харъя. За бологлчихсон дахиад. За энэ чи first орвол орчхоор доо. За гэхдээ Verify болохоор гайгүй баха. Харъя. Verify-аар дарах боломжтой юу? Байгаль дээр амиа орлох гээд байна. Амиа орлцсон nice амьдраад амиа орлжул чадлаа. За маш гоё үйлдэл бол хийж байна. Let's go. Нараран. За данаш алерт манд дуурсан. За урьдчилаад хийжлээ шүү гэсэн байна. За манай X хадаад маань данаш хийсэн юм шиг байна. За нэр бро никнеймээ сольж болдог байгаа шүү. Данаш алерт явуулахаар ингээд нэг өөрийн чинь чи одоо ямар нэг юм бичихгүйсэн гэсэн никнейм чинь гарч ирдэг те. Тэгж бас сольж болдог байгаа. Time in this lane, Yuragi did go for an early bracer, just wanting the. Ээлжид савуулж гин гэж үү? LSG гэж юу лээ? За Misha, за Headers болохоор бас гайг байгааднаа. Armor-тай байгаад байна. Сончиг дайжгүй байгаад байна. Эндээ. Very well. Gaming Gladiators playing in both these side lanes. Morphling struggling a little bit in last hits, but seems okay. I think lanes like Bruce Silencer just seems so annoying because it's like this
ээлжид юу тийм билгүй дээ. Тэгээд тоглолт нь дуусчааг бол ээлжид ээлжид иш мэдэхгүй дээ. Эргэж ирдэг л багууд та. X салаад хаа гэдэг юу хийсэн юм бол Last тийм байдлаар бол Brewmaster, Ember Speed, Void Speed гэсэн дараалттай явж байна. За тэгээд араас нь Stark Morphling Timbers ав. За энэ ч first load орсон. За тийм байна. За жижигэн талаас top first load-ыг бол дуурсан. Brewтэй нээж чад бол унгаачлаа Жакерог. Мишак. Зангсныг хэд яцаа нэгдэг. Заримдаа давууга дижитал аваад эхэлж ийн гэхэд бол буруудахгүй. Тэгээ одоо дараа нь дахиад доношо явуулахдаа юу яадаг вэ? Дахиад явуулж иж солино л доо. Ингээд би чамд комментс дээр харуулъя. Ингэж юу яад солино. Хаач юу? Коммент чинь миний коммент алгуулчихсан. Байна шүү дээ. Spirit against spirit, melee against melee, just a farm trade until we see level 6, level 7, maybe an active rune at 6 minutes to move them into the side lanes. Bottom lane they're getting so low. Celery got down to like Урд нь ч нада никнеймийнхаа урд нь ч юу гэсэн ч гэсэн утгаа бол бичгээд бол хамаагүй. Зүгээр гол нь яг доношо ихтэй чи никнейм гэдэг ийм хашлалтай. За тайга селери дээр за маш өндөр араас өгсөн what? За бүүцо бисбиттэй тэгээ дээрээс нь яжлаа юуныхаа нүснийхаа нэг эффектийг аваад move speed аваад damage аваад за тайгагийн damage сайхс гайхалтай гарлаа да. Маш өндөр damage гарч байна. За kill ярцаа нэг. За хоёр тал хоёр support буюу за position 4 баадрууд ерөнхийдөө бол нэг kill-ийг бол хийгээд амжлаа. За бүр хиний хувьд бол тайгагийн хувьд бол бүр solo kill бол хийчихэж байгаа. За mid-lane дээр харин Селер бууж ирээд бууми ботлын рефилдэд өгчөж байгаа юм байна. За энэ ч варттай гэж пинглээд ах шиг байна да. За энэ чинь юу вэ? Селер чи 2 варт зооцсон явж байна шүү дээ. Барьцсан явж байна. За тайгатай зохилцож нэг үзээд тэгээ болчлоо. За 6 минутаар үнийг шахаарлаа. За дээдлийн рүүнээ шахыг гээд кол орсон юм шиг байна. За доотлол боломжгүй л гэж. За тэгсэн чи доор нь рийж гарцсан. За ингэснээр Void Speed бүр л аргахын дээр энд BZM Pop map-тар бол BZM бол амар хатуу шүү дээ. Ер нь маш чанартай мэдлэн гэж хэлж болно. Үнэхээр сайн. BZM тэгээд хэн байна? Secret mid байна. Ниша. Өдөр ер нь л тэгээд Miracle байна. Midlane дээр Miracle тоглоод бас амар хатуу. Топсон бол угаасаа ойлгомжтой. Угаасаа маш сайн. Ама бас Midlane дээр тоглох байхдаа бас амар байсан. За гитэн бол за хаймар шийдсэн. За дээрээс нь Star Breaker хийсэн. Adaptive Strike бас за амаар яриач алчихгүй юм байна л да. Armor нэлээд өндөр байгаа даа. Speech яла нэг болоод тэнцчлөө. Тэгсэн баха. За тайга Селерийг алах гад байна. За окей. Кил болдог амжилттай. За Тофу дахиад кил хийцэн. За багийнхаа 2 килийг хоёулын Тофу хийлээ. За Тофу ардуур нь дахиад хорж гарч ирэх юм дээ. За амар дээр. Нилээ. Өндөр хараас өгөхгүй л нөгөө юу? Спит тэнцсэн санагдах юм. За тийм байна. Амарыг хөөгөө зохиод. За хажуунаас нь хаймар орж ирэх боломжтой. За хажууд чиг маш гоё наасан амар. За хаймар орж ин. За гэтээ дэмэж нь бол хүрхгүй угаас ойлгомжтой. За маш мэдрэмжтэй хөө эсвэл багийнх нь колцсон уу ямар ч байсан маш гоё налалтыг бол хийж чадлаа. Тийм спит юу яасан нэг болоод тэнцчихсэн. Наадтай. Essentially, like both of them he just chased down, got a solo kill. The second one he got punished for, but like he forced За 8 минут. that's a win in itself. За BZM илүү шиг рүүнийг бол өртлөөд авсан. За Silas эсрэг бол маш гоё рүүн. Ер нь бол маш гоё рүүнийг бол авч чадлаа. За эс Юрагийн чинь шанаатал цаа зүгээр. За Юрагийн XP-ний илүүтэй юм байна л да.
Эсэвд хараахан 6 үрд амжаагүй л байгаа юм байна. Тэгээд хамаагүй ингэ шаналцаад байж болох юм болоо. Эвгүүт бол унахаа. За ISP тавьд. За Liquid Fire үүлээсэн бүүм гарч чадахгүй. За идэвшир үнээр ямар ч байсан Arcane Curse юу доожлсон. За бүүм зөрөөд Misha тэр киллийн орлого яваад идэг. За унгаа чаадсан Slot of Feast тэгээд унгаачихсан. За BZM. За Display бол аваагүй байгаа маань. За Remnant тавьж чадахгүй амжихгүй яач утсан. Арай л хол байгаа даа. Астастай бигээд очиж итэл тэгээд гараа авчин. За Morphling яаж унсан юм болоо? Килийг нь харуулсангүй. Амар лав Morphling-ийг унгаацсан байна. Соолоцсон юм шиг байна. Надад чамаас аранлах юм үгүй. Надад чамаас To get some use out of this primal split, so they are angling towards top. Ace diving tower sees Misha. За дээр Misha дээр килний орлого за амжилттай болох нь бол ойлгомжтой баха. За Юраги харин яах юм бол доо харцлаа. За Юрагир бол нэг тэг дайрч мэж эрсэл бол гарахгүй юм шиг байна. Гайг байна. За гэлэр за 4-4. За 10 минут тэр дээр гарах байх гээд ер нь таамагс Remnant-аас Astas Step хийгээд хойшсон дисплейтэй хийчихсэн байгаа. За дахиад нэг л Astas Step бол байгаа. За BCM урагшлах юм бол унах аюултай. Селлер бол хүлээжсэн. За тэгээд Варта эдэр нь бол ер нь мэдээ тэгээд Девард бол хийчлээ. Тэгээд доор рүүтэй гэдэг мэдээ шууд доошлох боломжтой байсан. Тэгээд доошлохгүй байгаагийн шалтгаан нь бол Варттай Селлер байгаа гэдгийг бол мэдчихсэн гэж таамаглаад тэгээд центр зорж Девард бол хийчлээ. За маш гой хүүпстон борсон доо Айсбат хийсэн. За BCM буугаад ирсэн. Remnant алдсан. Селлер дээр Astas хийсэн. Pons хийсэн. За Юраги бол килийг бол өөр юм болгоод авч байгаа юм байна. За Adoption Stacker хойшин. Амарыг бол түлхсэн. Дистанцсан, түлхсэн. За ялгаагүй юм байна дөө. I mean, it's Morphling's bottom of the net worth in terms of core heroes. Omar doing a tremendous job. За Pons оноогүй Эстер зөөрчгсөн. За Оц 130-аас 290 байгаа юм байна. Ice тавьсан. За Misha Ice алдаж байх юм. Окей. Алдаж байх юм да. За мэдлэний таврыг нь бол унгаачихсан юм байна. За жижигэн зогоос бол. BCM is looking to make the rotation for kills. If they can keep killing the Morphling even better. And then you've got Slark, who all of a sudden, top of the net worth charts. He didn't have the best start to his lane, but he is crushing it now. За Smoke-ын задсан BCM-ийн доог мэдж байгаа юм бол за мэдхийн үед бол мэдсэн. За Global зарчсан. За Starbreaker хийсэн. Stun бол орсон. За шууд Guardian хийсэн чинь юу вэ? Алдчихлаа. Тийшээ гараавцсан. Oh my god. Solar Guard хийгээд оруулж чадсан гэжтэй дэмэжийг нь. Stun-ыг нь оруулж чадсангүй алдчихлаа. За маш том kill хийх байсан тэгээд жоохон лазгүй юм бол за Syringe-ийг бариад авсан. За Arcane Curse гэсэн last word хийх мана байгаа юм бол за сүнс нэрээд effect нэрээд хоошоо move speed аваад гараа авчлаа. За Morphling дээр хит нэрлэг явна гэвэл өөрөөсөө шийдгүүлчихдэг л ах та. За Waveform-ыг гаргасан BCM-ийг хараад. Тэст бол явуулсан. Taking the jungle behind Amar while Amar hard pushes the tower. Forcing GG to make these moves. Another smoke into the same place again. За тэгээд хэлэлтгүй сайхан лайк дараа шеэр хийж байгаа хүмүүстээ бүгдээрэнд нь баярлалаа. Боломжтой нэг нь тэгээд donation гоёгээд залуучтай үзэн үзлээ. Syringe нь байсан. За тэн чи алдах юм да. Амар за Waveform хийсэн. За их тийсч байна. За дахиад хоошоо гараа авсан. За Prep бошууд ultimate дараа задлчихсан. За Амар бол унах мөрөөр бол унсан. За Echo Stomp нь уншихын үед бол уншсан шүү. За эргэж чад split дэвсэх боломжтой. За Echo Stomp хийх гэж үзэх байх. За харцгаая. Ямарсаа Astas Split бол явуулаад байдаг.
За Echo-Stop хийх боломжтой юу? За харъя. За Echo-Stop хийсэн. За хойноос нь Splitter орж ирж байгаа. Splitter ямар ч үгүй 3 бат дээр ороод ирэх шиг л болсон. За хойшоо Remnant дээр гараа авсан. Yuragi буугаад ирсэн. Bones хийсэн. За Morlingo төлөсч юм шүү. Dairoч за ямар ч мана авахгүй унаад өгсөн. Яшатай Falcon Blade Port хийжтэй байсан юм байна. Яа. За уг нь алдаж болохгүй батрал алдчихлаа да. I feel like BZM just pushes the limit of voice burn. За Star Spirit явуулаад тэгээд Echo-Stomp-ийг л хойноос нь Splitter тавихаар маш өндөр дэмэж үзүүлээд өөрөө smooth speed болон attack damage-ний buff авч байгаа болохоор эндээс бүр айгуу гой гарлаа. Star Breaker V-form хийгээд ингэсэн чинь discipline тэгээ гараа авцсан. За тэгээ дахиад Astral Step-ийг цаашлаа гараа авцсан. Энд дээр Ember унсмаар бол бүр балахгүй юу? 2 core алдаад нэг ганц support юм шиг юм алах гэж хагаад 2 core алдаад бүр балахгүй юу? За энэ чинь 3 баатар smoke-тэй хөдөлсөн дөө. Оо, гарч гох уу? Харчлаа. Absolutely. And Yuragi with this diffusal blade. Сайхан 20 кил хийчихлээ. За share нар мандахта баярлалаа бро. Нэг чамаг ингээл зүгээр share ингүүт шууд 10 нэмэгдэж байгаа байхгүй. Тэгэхээр share болон like, reaction дарна гэдэг нь надад те болон бид нарт бусдад ямар амар гоё итгэл үнэмшил тэгээд энэ үзэгчдийн тоог нэмж өгч байгаа гэдэг чинь миний хувьд бол маш гоё зүйл шүү дээ. Тийм зүйл хийж байгаа бай гэдэг чинь ингээл зүгээр шууд тоон үзүүлэлтээр харагдаж байна шүү дээ. Маш гоё байгаа даа. За саясын үед бол Arcane курсээ 4 авчихсан. За last order нэг авсан юм байна. За тэгээ global нэг бол авчихсан байгаа. За амар. Boss хийсэн. Dom Recruit Splitter орж ирж байгаа. За маш гоё орох ёстой. За тийм бай. Sedri дээр 1 2 за унгаж чадсан. За дээр Ice Bat-ээс амар арай л дэндүү танкрад нь да. За гайгүй юм шиг. За дайрч шууд TP out-ээс W-form хийж явах та. За амжилттай. Гараа авсан. За Slark Yuragi шууд агнын дарах юм байна. Diffuse Blade-тэй. Шууд агнын дарна гэж байна. Yeah, they're still hunting mid. Ace. За сэрэг чинь амжилттай. Global дарчихсан. Ямар нэг юу л байхгүй. Каяга төрүүлээ авсан байсныхаа шарыг борыг амслаа. За бүүм дээр Bones-ийг боломжтой. Bones-ийг бариад авсан. За цаана юу Sodro Guard хийгээд бууж ирээд Elder Titan-ыг бол унгаацсан. За бүүм бол унсан. За Yuragi Bones хийсэн чи Ace Ultimate дараад амжирчихсан. За Timbersaw юу л төлсөн байгаа. Салхитуулчихсан байгаа. Yuragi хоошо гарч чадахгүй. За Bones-ийг гарсан. За Ace-ийн бүр юу тайминг нь дуусч байна. Ultimate-ийн тайминг нь дуусч байна. За ямар ч нэг ста хийгээд хоошо болон за дебюслээд тэгээд дээрээс нь Ice Bat тавиад за бүр Timbersaw хийгээд чакрамлаад за Ace эндээс гарч чадах нь уу? За чадахгүй л бахаа. За тийм байна. Гарч бол чадсангүй. Амжилтыг бол Ace оллоо. За Ultimate дарсаа өнө арай л урагшилчлаа. Тэгээд охин асан юм байхгүй өөрөө унаа. За Yuragi ч бүр энэ ч бүр жинхэнэ алж байна. За Sedri дээр за Ice Bat нөө. За Misha ард нь бүүмд хөөгдөд байгаа. За дахиад set of хийдэг боломжтой. Size дуулсан байдаг. Үу алаа ийцэн. Oh my god, Morphling гоо дайрч унагаачлаа. За Slark-ийн ч унуул унахгүй. За арайч унахгүй байгаа. Эффект нь орчих бах. Шэдвнэснийх нь. За топ энэ ч унах нь ойлгомжтой. За топ бол унсан. За triple kill-ийг амарын зүгээс бол дуургаад. За GG дийлхэндээ. За kill харьцаа 8.3 4000 голдны руу байгаад байдаг. Сая Ember тэгээд Chakra-г яагаад унгаж чадсангүй вэ? Damage нь үнэхээр хүрсэнгүй шүү дээ. Тэгээд за. Тэгээд Morphling-ийн нэрээ дунгаагаад тэгээд өөрөө амьд шатчих юм байна шүү дээ. За энэ дээр attribute шахаж чадахгүй унаад гэх юм аа. Дараа нь хүснэгт харуулна. Оо мантаа үлөө тэр надад donation болно гэж алга басдаг чаа. Бро. Гүү лөө. Тэр хүмүүс надаас юм асууж сууж байсан. Бүгдээ алга болчихсон. Амар онцгой. За Bones ямар ч байсан хийсэн тэгээд алдсан. Bones бол оноогүй. Remnant тавьсан. За Stomp 2 отрыг унтуулчихсан. За Star Spirit бол татсан. За Ultimate Splitter эргэж байгаа дэвсэх боломжтой. Remnant онсон. Дахиад Stomp хийж байгаа. Stomp хийгээд унтуулсан. Splitter эргэж байгаа дэвсгээд нь үгүй юу. За Global дарчихсан. За Lotus-тай болцсон юм байна.
Тиймэр сав дотоод хүмүүстэйс мах. За дотоод глобалын гаргасан. За Solar Guard-ын дуурсан бууж ирж байгаа. За окей. Бууж ирсэн гэсэн шууд сплиттер төртөд унаад өгсөн. За хас хоёр support нь шууд унсан. Бүүмийг баргуулж байгаа юу? За сэрэг жирнийсэн, Ice Bat тавьсан, олсон. За Маныг нас ацагоод өгдөг. За босс хийсэн. За бүүм бол унаад өгч байгаа. Ай. За Ace Rockback дээр өөр айтем байхгүй. Яа, хэцүү байна. Хэцүү шүү. За жижиг үед бол маш хэцүү байна. Дараа нь хүсэгтний харуулна. За share хийсэн гоогоод бол баярлалаа. За ямар сайхан юм бэ залуучдаа. За тэгээд бүүндээ сайхан нэг сайхан лайка дараад өгөөрэй. Өөр хүсэх юм бол байхгүй. За тэгээд донеш явуулсан хүмүүс бол ойлгомжтой. За юу үлдээд бариад авсан. Ремнан тавиад дисплей тэгээд Юрагийн босс хийсэн. За эс ямар ч гэсэн ультимейт дартсан. За Юрагийг салхицсан байгаа. За амар яаж л лотустай. За ласт борд өгөөд нэмэргүй лотус хүмүүс чинь. За алах хүн байдгүй да. За өвжигээс унах хүн амтан бол олдохгүй байна. Сэрэгчээр нийсэн. Яалчгүй хэцүү байна. Драфт нүгээс арай илүү байгаа даа. Тэгээ тоглогчдын юу бол нэг тийм зөрүүтэй бол биш л байгаа л да. Ойролцоол байх хэвээр. Мандга дараа нь харуулна бро. Энд санаа зовлгүй. За аутпост дээр Жакиро дебит байсан бол амар дээдлага ливл 2 дээр бол дебит бууж байгаа. Би энэ нэг юм хайгаад олдохгүй маа. Нэ. Энэ юу н зар вэ? Мана банк танд 3 сая төгрөгөөс яасан гэнэ. За тоглолтын 20 минут 7000 голын зүрх өвжи багийн талд. За кил ярьцаа бол 16-8 байна. За босс ихэд бариад авсан. За дайрож одоо мана байхгүй. Ice Bat ороод ирсэн. За дараах практикийнхаа damage нэрээс Юрагийн килийг өөр юм болгоод авсан. Амжилттай. За кил ярьц 17-8. За Morphling хэцүү байна. Одоо жоох хэцүү байна. Тэгээд last pick штэ өгнө. Арай өөр сонголт байгаагүй юм та. За Stark яаж л агнинтай болчихжээ. За дээр Ember-ийг барихтаа хөөгд өгдөг. За амар high five дараад. За жоох өдөөд байна. Залуу тоглогчтой бас нэг жоох нэг юм нэг тийм зам байдаг те. За бонсыг бариад авсан. За Ethereum-д орж ирсэн. Дахиад бонсдох боломжтой. За Astra-Slipper зүсээд. За BZM килийг бол өөр юм болоод авсан. За кил ярьц 18-8. За амар ороод ирсэн. За Chakram бол явуулсан. За Wildy дэтэй бол хийгээгүй. Тийм ч энэс хийгээгүй. За шууд багийнхан роо орсон юм байна. Тэгээ сая бол нэг тэгж урагшилж даймаа хий гэж бол бодоогүй юм шиг байна. Бүр macro fire тавьж байгаад. Замар. Заашсан. Тийм ч хийгээд гараа яваад гисэн. За энэ оронд нь Рошан цоход маш удаа авч байна. Авах гэж жиггүй л тамаа идэж байна. За босс нэрлээ гэж юм шиг дундуур нь зүгээр чихээл орж байна шүү дээ. Багийнхныгаа тоглогчдын дундуур нь айлын хот гэ. За Рошан авчихсан. Юраги. It's kind of not much just because Sark's at this point where, I mean, Sark doesn't care about these BKBs that much, and you're going to be using these BKBs just to disengage. Like, if you can't do damage... За, сэрэгчнийгээ байсан. Remnant? Тэр Remnant брэв орох юм да. За, энэ чинь Ice Bat-ын дээр орчихсон. За, бүүм BKB-тэй байна. Solar Guard-ын бууж ирж байгаа. За, Stark Global бол өрчихсөн байгаа. Last ордонд л орчихсон. За, ямар ч байсан. Мишаг бол унгаас адцсан гэгээд Тайгийг хөөгд байгаа. Тайгийг зохиод байгаа. 2-2 батрын зохиод байгаа. За, унгаа чадсан. За, хас 2. Хоёр supporter нь бол унгасан юулчихсан. За Ascent-тэй бийсэн Remnant ноноогүй. За Dismтэй дийсэн өөрөөгөө юулчихсан. За буугаад ирвэл яах вэ? За буугаад ирсэн чи Godbolt-д орчихсон. За ингэснээр BZM бол унж байгаа. Юрагийг салхичихсан. За ганцаараа үлдсэн. За Timber сав ирж байгаа. За Timber чийг өрөөд ирсэн. Chakram явуулсан. За хоёр батартай сэрэгж орчихсон. Chakram эргүүлээ татсан. Last word дийсэн. Өөр төрөл лотоц өмссөн. За энэ ч өөрөөгөө гахаа болгож байгаад Celery бол унж байна. За Юраги дахиад бонс хийсэн. За хоёулаа ч гэсэн дайныг бол авах боломжтой. За Мадаг болсон Дайроч унах боломжтой. За хэцүү байна. Дайроч гарч чадахгүй. Юраги чи килийг хийж чадах юм бол за
Шууд бонсыг барьж аваад за унгаж чадсан. Яа. That's to say this game. It was two Яа. forward. За киллер за 20.1. Gaming Gladiators За 8000 голдны зөрүү бол гарсан. losing a couple. I mean, they lose them more for the end, so maybe not the best fight. But it's a kind of Дахиад бонсыг бариад авсан Эмриг. BKBs to kill За цэрэг чинь хийсэн байсан дарк фактор гаргасан. За энэ чинь found some more here and within за юу болоод за дарк фактор дахиад дуурцсан. За дахиад бонс хийгээд шэдэд дэнсэндээ нуугдж байгаа. За Эмриг бүр унгаах гэж ичрээд байна. За Starbreaker хийсэн оноогүй. What хүй амдэрчлаа штэ. Бүр ингэ бонсыг гаргачих юм уу? Зөө. Аха, зөв. Ойлгосон. За, дэн вартай гэдэг энэ нь бол мэдхийн хувьд бол мэдж байгаа. За, юу нэ Shadow Dance-ийн эффект нь бол орохгүй байгаа. За, энд. Юу сприт дээр тавьсан юм уу? Сприт тоглосон юм уу? За, Юраги эсийг төгөөд бонс хийсэн. За, Stone бороод үхэндээ. Стop орчихсон. Унталтанд нь бол ороогүй. Ремнатн дотор дахиад бонсонд орчихсон. За Миша дээр чаавас гэж Селерийг алаа ирчлээ. Омор хоёр нийлж хагаад. За ямар ч гэсэн Мишагийн бол бүүн бол орж шүүрчгсэн. 800 алддаг нэрээ. Юу бодож алдчих байна. За дайрочог бонсыг бариад авсан. За BKB-гээ дараад эргэж хараа зохилж чаддаг. Сларкийг бол алахгүй л дээ. Яа. За киллер за 22-12. За тоглолтын 25 дахь минут 9000 голны зөрүү бол гарчихсан байдаг. За GG эргэж ирэвэл Ember л нэлээд сайн тоглох хэрэгтэй байна. Split Fnatic game 2 тэр үү? Деми байдаг штэ. Демберлийн охин бүр деми штэ. Гэдэг үг мэднэ. Зарим зүйлсийг алгасаа. Одоо энэ дээр ч орж ирэх байсан аахгүй юу? За юултад Remnant явуулсан. За бонсыг бариад авна. Мэдээж биг дараа Slate of Fist хийж байгаа гараа авсан. Яа. Унах нь байна штэ. He's fine, but it's 90 seconds now without BKB where it's like, okay, I gotta play very cautiously and I can't make that aggressive play again. Morphlings is farming enemy ancients. He's just trying to get whatever he can. Оц бэт тавьж байгаа бол оц харах хэрэггүй гэдэг юм да. Оц хэд байх нь ер нь хамаагүй шүү дээ. За бонсыг Юрагийн ч дайрочог барьсан. Дайрочог BKB байхгүй шүү дээ. Маанаагүй. За энэ ч эртхэн хүүхэд эртөрөхөд бодох хэрэгтэй байх та. За тийм ээ унаад өгсөн. За бизи юулдэ бариад авсан. За Remnant явах нь ойлгомжтой. Remnant тавьсан. За Юрагийн бонсыг одоо бариад авна. За ультимейт дараа уг нь амьдрах гэж бол үүдсэн. За Юрагийг юулдсэн. Ice Bat тавьсан. За Ace тэгээд хойшлохгүй мах та. За хоёр ч юуг нь бол унгаачлаа. За skill бол орохгүй. Magic damage блоктой байдаг. За Ace энэ ч тайминг таасаа. За Misha бүр типлээд бонс Remnant тавиад унчлаа. Blink dagger already, but no, he went for the hand of Midas on the brute. 1,000 away from Blink now. It's kind of a game where, you know, you're desperation. You're thinking, there's no way we win this game unless it goes 40, 50 minutes. So Midas, why not? Damn it. Амарлин болж. This is getting harder and harder as this slot gets. Тэс нэг орохгүй юм яриад байсан чи яагаад орцсон. 9-0 and 10 just. За киллер за 24-12. 36 гэл. 12,000 голны зөрүү. Өвжи багийн талд. За тоглолтын ихний тоглолт байдаг. За Рошон бол нэг 2 минут 20 секунд. За энэ чинь сунгагдана гээд. За бүүм TP автыг гаргасан BKB дарж чадсан башуул байхгүй. За Юрагийн Slark ч бүр өстө ядаргаатай юм байна да харин ч нэг. He's got this Scotty BKB queued up. Group stage-ийн тоглолтын дээр ер нь бетийг тэгж битээ амар тавьчих яг үнэндээ. За Ice Bat Macrofire хийчихсэн. За энэ ч Remnant-ын татагдаад display хийж чад бол унгааж байгаа Celery. Гэтэ last lead-ийг Taiga бол хийсэн юм байна. За Dairocho waveform TP out хийсэн гаравж байгаа. BKB-гээ дараа TP out хийсэн Maestro.
Teddy Okana, hi bro. Do you need Scotty? Are you dying? Not really. Like, I don't know. I guess the heal reduction against Morphling's nice. За залуучуудаа лайк дараагаа мартваа. Amar's going back. Мартсан юм шүү дээ. Are you serious? Энд тэгээд дэглээ. I wanted the manta from Amar. I love that. No, he's Захим зохиолч хосоо. then Basher. За share хийсэн байна. За баярлаа. By Basher, Abyssal. He's За share хийж байгаа залуучуудаа олдсон үнэхээр баярлаа. Тэгээд лайк дараагаа за топ point баригднаа. Юм антисвлет. За нэг тохиол унгачнаа. За тийм байна. Кил ярьц 26.13. За өвжи зүгээр мапи хаасаагүй гүүж байна. Нөгөө нэг тэ 10 дээр тэгдэг те. Yeah, Amar's going to clear out this entire tree line. Monkey юу Ember хоёр нэг mapийн бүх газар гүгээд идэх чинь. Deep. Яа, ерөөс тэр л санагдаж байна да. Үнэхээр амар байна. He's pretty well aware. These pro players like he Ярилтгүй байна. he TP out of bottom so Яа нэг живчээс зүүчтэй. in 10 seconds. Нэг алан гаргачихаач. Feel for that one, but doesn't quite find him. And then you look at Ace cutting waves in the mid lane. Not where you want your brewmaster to be, but you make do with what you Оринга 800 олгочаад. Uragi 600-аас эвлэл 2 дугаар нь тоглоно. Нүстэ өө яагаад юм над нар боцоо өрөөд ирв сая. remnant back in. A misclick there, it looks like, from the Ember Spirit. Алдсан баха сая. In the end, Doesn't have a TP out, but Sark kind of lets him go, I guess. За Эсиг эн чинь хөөгд байгаа маань BZM. За Эс ультимейтэд дарсан. another primal split. It's just За унтцаа. using spells defensive. За өстө спейс гарах гэж их л үдчихэж энэ морфлинг доо. Any room on the map. За өстө мапи хаасаагүй гүүгээд байна уг нь. Can hunt down the fire on the Group stage 3 хоногийн дараа дууснаа. Uragi will close in on Ace's hero here. Group stage дээр маш бодолтой тавихгүй бол хэцүү байдгийг штэ. He had the money for Яг л MB үздэг бол та ойлгоно доо. help the team more. I don't Яг л тэр гэсэн үг штэ. know. Yeah, he queues for Hex. So Гүгү. 2 хоногийн дараа you're дуусна. kind of in this position. Маргааш нөгөө дөр үргэлжлэн. Immediate or amazing game-changing item, but you got to think of some way to kill some of these heroes. Окей, эмот окей. It's probably one of the best playmaking items there is. I still can't believe Amar. Like, this isn't the first time he's done it either. He loves buying Manta on Timbersaw. Oh, no Basher. He's queued up Wind Waker. Where's the За дайрочо биг дарсан за хошсоо. He's got his career coming out, did he? Yeah, he bought Basher. No, he did. He did. I was like Oh, he about to did? say I don't think he had enough money for Scotty, so there we go. Nice. Fine. We got a basher. I think Very he good. probably told Amar like, don't. Okay. I think it Group makes stage more дээр sense ингэдэг to байхгүй юу? slow Ерөнхийдөө down маркетинг бол the ойлгомжтой game. шүү дээ. За ер нь нэг тим багтай таармаар байна те. За мэдээж угаасаа апра. Оо TP аутыг зогсооцоо босс гэд. За эндээс одоо яах вэ? За сэрэг чинь хийх явдал хийсэн. Яаж ч л DDT старк байдаг. За дахиад босс хийсэн чинь байраад авдаг. За. Киллерс 28.13 31 минут. DM was needed. And the rest of OG, they're rushing towards top lane. Яа. Aggressive moves top even when the Годлайк орлого яах вэ? Энэ BZM Stark юу Юрагийн ойрч бүрстэй энд тэндгүү алж штэ. everything coming up OG here in game number 1 of this EU showdown. Тэ яг зөв энэ ч маш зөв чинь даваа мөг. Оноогоо бодоод одоо тэ за апр руу гарцсан юм чи одоо ингээд апраас үс тоглох нь ойлгомжтой болсон тэ. Тэгвэл ингээд за би 4 рүү унаад нэгээр гарсан энэ багтаа тоглоё гэдэг ч юм уу. Манай баг ер нь 3 руу унаад нөгөө групп стейжийнхаа 2-оор гарсан багтаа тоглоё гэдэг ч юм уу. Тим одоо маркетингийн юуг маш их хийдэг байхгүй юу? Маркетинг гэдэг юм аа яаж тэлнэ. Одоо юу гэдэг юм? Тактик гэх юм уу? Тийм учраас бодолтой л орох хэрэгтэй. Эхний өдөр бол ер нь бол яг хуу хүчтэй ч гэдэг юм уу, илүү ч гэдэг юм уу, ер нь бол хожоо явцдаг л да. OG had actually smoked Эсвэл сайн драфт хийсэн, сайн тоглолтоо мэдэрч чадсан гэдэг ч юм уу. right around this cliff here. They've got a ward За смоктой байгаа гэдэг. За Мишаг шууд унаах бодсон. За Мишаг бол унагаасан. За Киллер 28.16 мянган голны зүү. Юрагийн бонсыг гаргасан. За ямарсан Форсто доошгоо бол буусан. За Сэрэгжэр нь бол хийсэн. За Шаарданда бол нуугчсан. За Дайрочо Пикибэд арсан. Агнитай болсон юм байна. Үгүй юм уу? За BZM ямар ч байсан харагдаад байна да. Юу л те? Агнимтэй. За Дайрочог харчмаарах юм. За одоо би Санчкаяд. За тэнцээ. За Эмбер нь бүжгэсээр аваад унгаж чадсан. За бум Бэки байхгүй бум. За хүндээ форс тулсан. За асласта бийсэн. Өөрийгөө юулчлээ BZM. За тийч хаймар орж стабрик рейчод Морлинг ямч Старкин бол унгаж чадлаа. За агнитай болцсон юм байна. Ямар ч байсан. Дайрочо. За одоо л нэг гэрэлгийгээ үзэгдэж байна даа гэсэн чи итгэл заацчлаа эргэж чад ласт бол за Годомод бол даргын үед даарсан.
Лотос нь байхгүй махтаа амар. За паузыг бариад авсан. Хүнээ паузлах боломж байгаа юу? Топо. За хүнээ паузлах чадахгүй. За ингэсээр гоонод гэсэн форс бол байхгүй юм шиг байна. Астастай бигээд Ремнантаар татсан. За Юраги бонс амжилттай. За нэг зогсон баш, хоёр зогсон. За сайдс 3 зогсоод алдсан. За бүүм. Сетопист. За Ремнант Юраги гунаа боломжтой. За урагшлаад шатнаас сэрэгжин онцгсон. Лотос ор бүгсэн. За гайгүй юм байна. Юун аалахгүй өөрөөсөө хэцүү байдалд орох гээд байна. Урагшлуул. За киллер за 365. 15,000 голдны зураг бол үүсчихсэн байна. За би зэ мастастай бигээд Ремнант тавьсан. Ремнантанд даунбрекер орчихын селери. За нэг зогсон чи баш болсон. За Эмбер цаанаас үсээ ороод ирсэн. Усанд нь давж байгаа Юраги цогоо хаачсан. Эмберийг зогж байгаа хойшиж байгаа. За дахиад Ремнантан дээр хойш нь татсан. За Бизэм. За Манго зүгээр гэрээс нь авж ягаад дисмлээ тэгээ гараа авчдаг юм байна. Окей. За киллер за 31.15. За Eternal-ээ заасан. За бүүм бэкэбэгэд арсан. Өөрөөгөө юулчихсан. Манаг болчихсон. За дайрууч бэкэбэтэ. Үе зогсон ч баш ороод байна. Яа, Юраги сорцсон старк ингэдэг юм аа. За Содергард нэр уг нь буусан тэгээд гараа явчлаа. Дисмлээ тэгээд хойшилсан. За Godlike стрик амар дугаргаж байна. Окей. За Ремнант нь сайд стрик татчихсан. Сайд струусан дабл кил. За Римпэж үцгүү. Хари. За пауз хийсэн. Ремнант нь татсан. За унсаа. Дайрууч унсан. За Ice Bait-д орчихсон байсан. За Silence дуусан. Ember унсаа. За Cedric бол David Lachun-гаа унаачих боломжтой. Killer за 36.5 23,000 алтны зөрүү. OG багийн талд эхний тоглолтыг өөрийнхөө гарт авахд тун ойрхон жижигэ зарлах юм бол өөрийн гарт эсвэл төвөнд дуусвал өөрийн гарт орно. За Ember дунд нь бүжиглээд байдаг. PKB байхгүй, юу л байхгүй. Ice Bait-д татагдсан. За Remnant-д бол өөрчлөсөн. За таваад дайвж байгаа. Dieback болсон. За жижигэ зарснаар 38.5 гэсэн Killer за 26,000 голдны зөрүү. Үүссэн байдгаа залуучтай. За эхний геймиг OG баг ялтаар бол өндөрлж чадлаа. За ингээд хоёр дахь камера хэдүүлээ. Дахин нэг өвжтэй бол таарна. За одоо би таадаг. За төгөлдөр маань 30-аар дахиад ихлэх дагна. За гейминг дэвтсэвд бол жижиг за сүүлийн сонголтын дээр Лешак оруулж за мэдлэн дээр Леш. Зөвлөн дээр Morphling. За офлайн дээр Primal Beast үү эсвэл 4-ийн Primal уу? Яах юм бол? Тэрийн жоохон гайхаад байна. За өвжигийн үед бол за Batrider дарж байгаа юм байна. За. Animal Control Motor гэж маяглаад явах вэ? Гэж байна. За лейт гарах юм бол жижиг ялах бах та. Жижигийн үед бол нэлээд гоё драфт хийж харагдаад бах юм. Драфтер бол жижиг илүү харагдаад байна. Би энэ дээр баг жижиг хожчих болов гэж бодож байна да. Манайд бол хоёрыг дууснаа л гэдэг. Өвжи яг хоо snowball хийгээд дуусгууллаа болох л юм. Түүнээс нэг жоохон айтем жадны 40-оос дээшээ гараад ирвэл хэцүү юм байна да. Юу санагдаж байна? Чимэнтас дээшээ гараад ирвэл жоохон хэцүү юм байна. Энийг ма BKB авчих юм болоо. We've had a fair amount of 1-1s so far in the group stage. And day one, usually the story of things. Энийг маг яаж контроллох вэ? Нага дуулаач нэмэргүй шүү дээ. Тэгээ дээрэс нь сүүл рүүгээ лейт гараад ирвэл disruptor агним авчвал шууд нэг юм хоёрын унгаагаад эхэлчихнэ. Тэгээ өвжи шүү дээ. Миний хувьд бол энэ жил авраг авах гэсэн магадлал бол өвжигийн тал дээр бол айсаал. Стомпл орчих бол гайгүй дээ.
have an Enigma off lane with a more Хүмүүс ингэ амар ингэ зүгтээ орж ирэх юм аа. I think this is a hard game for Lesh. Like Lesh doesn't have good heroes to За ерөөсө харж байгаагүй үзэгч бол орж ирж байна. За ганаа гээд. your typical offlaners that create space, run in and За хүнийг шоолмоор байвал шоолж болноо. Гэтэ мэдхгүй. Чам шиг ингэ шоолдог үнийг бол мэдхгүй байна. За өөрөөсөө хоёр талаасаа бол 5 матер смоклоод бол хөдөлсөн. За мэдээж вар зоохгүй ч хөдөлж байгаа нь ойлгомжтой байна. Already OG sending some illusions out to try and scout what's going on. And GG still under the cover of smoke. Gonna pop their heads out in that mid lane. And 2 early wards on their own side of the river, OG. getting all the intel. Not getting much high ground vision around this mid lane. A little bit. I think Batrider will be happy with it, but just trying to make sure they don't get dewarded since mid lane high ground wards are so common. Харин тийм OG Spirit хоёрын тоглолт болсон chicken галгалах бах та тий. Ах нарын өшөөг дүүн авах л бах та. Misha playing these sit back 5 positions, the range 5s that just dish out a lot of damage and stuns and whatnot. Caster Spirit явуулсан. За дээшээ. Misha. Дайрч одоо. Tiger Azura 2-1 яваад. Sniper Naga 2-1 лээ. За офлайн дээр Enigma-г тавьчихж байгаа юм байна. За ингэснээр 4-ийн Primal Beast болж хуурж байгаа юм байна. За 4-ийн Primal Beast болоод ирэнгүүт Gang Mang явах боломж нэлээ өндөр болоод ирдэг. Low FPS гинөө. Siren naturally pushing the wave out, especially when she gets levels up in that Riptide. And Enigma dragging it back with the back under his tier 1 tower. See how Ace plays this game. Obviously, usually it's going to be the Wraith Pact, and then you start thinking about your greedy items. Гацалтан гайг болсон уу? Тэгээ FPS унах юм. Гонхтой юм бэ. За Traveler одоо Yuragi дээр нэлээд өндөр хараас бол өгж байгаа харагдаж байна. За Modifies бол өгсөн. За тунгаа эргээд гацалтан гайг болсон уу? Сая FPS жоохон унлаа. Одоо гайг байх гэж бодож байна. Сайн мэдэхгүй л байна. За Aslog хийсэн. За Cookie-д за Scatter Plus-ыг за ер нь айдлоонуудыг цэвэрлэх гэж бол үүдсэн. Тэгээд тийм хангалттай хэмжээнд бол цэвэрлж бол чадсангүй. Одоо гайг болсон уу? Би өөрөө харъя да. Одоо зүгээр болсон үү те. Сая яагаад хэсэг зур гацалт үүсв? Амар FPS ундаг шүү дээ. 10 болтлоо унлаа сая. За Lightning Storm 2 удаа авчихсан. Split X-тэй 1 удаа авчихсан байгаа юм байна. Still trying to find his spot though as a hero in the meta right now. Yeah. I mean that's the thing. He's definitely in the meta as we're going to keep За марч банд авсан. За хойноос Magic аваад, за Rain Drop аваад, за тэгэл тоглох юм байна да. Харин л дээ. Оор гарах үгүйг нь хэлж мэдэхгүй байна. 13-4. Has it level 4 but it's Lash isn't really a hero that's За жоохон гацалт байна те. Lightning Storm split earth, you got ways to combat the bat's aggressive nature. Yeah. Definitely possible. He's holding onto a skill point. If maybe flame break opportunity shows up, he could go for that pushback. Бис яагаад ингэж Really want to be diving this tower against a Leshrac right now. Maybe if he gets a lot of those napalm stacks up, but that's something, every mid laner has played so many games. За Cookie за Aslog тийг хоошоо гараа авцсан. Аюулгүй. And it's pretty funny down bottom. There's a cookie onto a Naga illusion and onslaught away. There's people skipping across, multiple monitors of distance away from danger. And a Naga illusion, a Naga courier, nearly dead to the primal beast, but it looks like it should deliver the item before falling to Tofu. Could micro it to safety. Tofu, he wants it. Doesn't look like he's gonna get it. No.
And then Boom gonna gather up a water rune and a bounty rune, wandering back and dragging a wave with him. And that third lane, we've not really seen too much from. It's been very quiet across the board here from both teams. Morphling with a disruptor up against this ET Razor, where it looks like Amar at 24 and 5. He's starting to crush it. Yeah, every time I've looked up, it feels like he's putting pressure on, getting good static links off on the Morphling. And it's got his raindrop out, so he can play pretty damn aggressive here. Duracho can farm and even on low health, but it just feels like constant harass coming his way. And It's gonna be За байж байгаа. it's a level 2 plasma field, so you've got to be FPS яг careful. унаад байгааг л Sorry, ойлгохгүй байна. forced back and needed to defensively glimpse. I'm just watching this Morphling's HP.